Филиппийн номын 4 дугаар бүлгийн бүгдээр гаргацгаая. Библийн шинэ гэрээний Филиппийн номын 4 дугаар бүлэгт ингэж хэлсэн байна. 4-р ишлээс 7-р хүртэл. Эзний дотор үргэлж баярл. Би дахин хэлнэ, баярлах дүн. Би та нарын дэвчээр бүх хүнд мэдгдэг. Та нарын дэвчээр бүх хүнд мэдгдэг. Эзэн ойрхон байна. Юунд ч санаа бүүцөө. Харин аливаа зүйл залбирлаараа болон гуйлтаараа талархалтайгаар хүсэлтэй бурхан мэдвэл бүх оюун ухааныг давах бурханы амар тайван та нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална гэсэн байна. Энд эзний хийсэн үг байна. Бурхан бидэнд өнөөдөр юу гэж хэлж байна? Эзэн бидэнд маш тодорхой өгүүлж байгаа зүйлийг бид харж байна. Энд баяртай бай, бүс санаа зовоорой гэсэн. Үндэ баяр хөөртэй байх гэдэг бол энэ хаанаас төрдөг, энэ хүний зүр сэтгэлээс төрдөг. Энэ хүний оюун бодлоос төрдөг. Харин яг аз жаргалтай байх тухай бид нар их ярьдаг л да. Би яавал аз жаргалтай байх вэ? Аз жаргалтай байх тухай хүмүүс юу гэж ярьдаг хэр? Би өөрийнхөө хүссэн бүхнийг авч яваад аз жаргалтай байна гэж. Өөрийнхөө хүсэж байгаа хүнтэй гэр бүл болж, тэгээд тэр хүсэж байгаа хүнтэйгээ хамт байгуулсан гэр бүл дотор өөрийнхөө хүсэж байгаа хүүхдүүд нь төрж. Хүү, охин. Алууч төгс хийж штэ. Манай эхнэр бит хоёр өнгөрсөн 23 жилийн туршид хүүхдүүдийг үйлдвэрлэлтэй хийсэн, бүтээсэн. Гэхдээ яг энэ шиг хүү охин гэ төгс болоог. Хүү болсон баг. Болон амьдралдаа нэг ганц охинтой байх юмсэ гэж бодсон л доо. Тэгээ эзэн бурхан хүүхдүүд бэлгэлж байгаа юм шиг бурхан баталтай чамд бол ер нь хүүгүүдэнд ярэл гэсэн шиг. Тэгээд эхнэр битэр дээр баяртайгаар хүүгүүдэд хүлээж авсан. Э бид нар тэгж утдаг. Оо тэгээд дуртай хүссэн үнтэйгээ сууж хүссэн хүүстэй хүүхдүүд нь гарч ирж. Хүссэн ажлаа хийж хүссэн машинаа авч хүссэн орон байртаа амьдарч. Тэгээ энийг бид нар аз жаргалтай болно гэж утдаг. Энэ бүхэн яг юунаас хамаарат байна гэж? Юутай байх вэ гэдэс хамаарат байна. Үндэ таны юутай байснаар хүмүүс дурсахгүй. Таны хэн байснаар хүмүүс дурсах болно. Таныг юу үйлч хэрглэж ирсэн хүмүүс мартна шүү. Харин таны хэн байсныг хүмүүс өгөл санана. Бурхан өнөөдөр бидэнд хэлж байна баяртай байгаарай гэж. Баяр хөөр. Библиэд бидний аз жаргалтай байгаарай гэж хэлээг. Бидний баяртай байгаарай гэж хэлсэн. Ягаад гэвэл энэ дэлхийдээ бидний эргэн тойронд бидний тохиолж байгаа бүхэн бидний хүсэж байгаа зүйлс эсрэг зүйлс рүү тохиолддог учраас. Бид төгс дэлхий дээр амьдарч байгаа юм биш үү? Энэ нөгөө гим нүглээр ялзарсан дэлхий дээр амьдарч байгаа. Өнөөдөр хүмүүс нүгэл хүүлдэж байна. Өнөөдөр хүмүүс бие бинийгээ дормжлон гутаарч байна. Надад яг хайр хэрэгтэй. Танд ч гэсэн хайр хэрэгтэй. Надад дэмжлэг хэрэгтэй. Танд ч гэсэн дэмжлэг хэрэгтэй. Надад халамж хэрэгтэй. Танд ч гэсэн халамж хэрэгтэй. Надад нөхөрлөл хэрэгтэй. Танд ч гэсэн нөхөрлөл хэрэгтэй. Надад хин нэг нь үнэнч байгаасаа гэж би хүсэж байна. Танд ч гэсэн хүмүүс үнэнч байгаасаа гэж хүсдэг. Надаас хүмүүс битий хулгаалаасаа гэж би боддог. Танаас та ч гэсэн танаас хүн битий хулгаалаасаа гэж боддог байх. Тэгэхээр бид бүгдээрээ яг иймийг өөртөө хүсдэг хэрнээ. Бид бусдад хүсэж байгаа зүйлийг өгч чаддаг байх. Бид нар өөрсдөө надаас хүн хулгааллаа гэж бид нар уурладаг хэрнээ. Бид нар өөрсдөө өөр хүмүүсийн амьдралаас хулгаалсан байгаад байдаг. Ам нөхдөө. Хүн ганцаараа байхыг бүтээгдэг юм аа. Яг л Библиэд хэлэхдээ Библийн хамгийн ихний ном эхлэл номонд өгөхдөө Бурхан юу гэж хэлсэн гэж? Хүн ганцаараа байх нь сайн биш юм аа гэж хэлсэн. Бүгдэр хажууд байгаа найз танд шилдэ. За таньдагч байж болно танихгүй гэсэн хамаагүй. Та надад хэрэгтэй гэж хэлчихсэн зүгээр л. Өнөөдөр бид нэр ингээл Монгол орноо хөгжүүлмээр байна. Эсвэл бид нэр гоё гэрэлт ирээдүг байгуулмаар гэж ярьдаг. Энийг нэг хин нэгэн хүн хийхгүй. Хин нэгэн хүчтэй өдөрдөгч хийхгүй. Энийг иргэн бүр хийх болно. Монгол хүн бүр хийх болно. Монгол хүн бүр өөрсдийнхөө бодол санаа, өөрсдийнхөө зүрх сэтгэл дотор надад энэ монгол хүн хэрэгтэй гэсэн энэ итгэл үнэмшил төрөх үед энэ бий болно. Бий болно. Би нэг би моринд их муу хүн байхгүй. Ер нь амьдралдаа би 3 удаа л морин мордсон байгаа шүү дээ, ойлгож байна уу? Амьдралдаа би хотод төрж өссөн. Морин малны хажууд байгаагүй. Ер нь ингээд энэ тэн тэрж мэрчт очиод тэрлэлчдэр би хамгийн анх удаа морин дээр мордсож байгаа шүү дээ. Ер нь
Тэгэл тийм инээтэй шүү. Нэг гадаа түншиглийн болсон юм шиг хаан. Тэр нэг хүмүүс нь нөгөө тэрэлцдэр байгаа хүмүүс яарал. Чи чинь Монгол эзтэй л гэдсэн. Тийм ээ л гэдсэн. Тэгэл гүрийг айл. Тэг гайхал байсан. Тэгэд гайхан байхгүй дэ. Яг л тэгээ би чи ямар энэ хоттоо чи морьтой яваад байх биш. Тэм үү? Тэгэд морь мал тижээх гэр орнож байхгүй те. Яг гэр хороолт хашаанд байсан бол тийм л байсан. Тэг манах би үргэлж энэ хотод байсан. Яг энэ хотод энэ микрод ч байлсан, тавтар хоролж байлаа. Ерөөсөө би өсгөөсөө манах энэ бас энэ юу лээ? Чингэл туул ресторан биш, туул ресторанны урд байсан. Тэгэхээр би ер нь төрөлхийн төрхөөрөө л ер нь би хотод ингэ орон байранд өссөн байхгүй юу? Та нар намайг гаднаас харахаар нэг күрэн бор царайтай энэ нөхөр чи гадаа гадуур их дэмий тэнсэн энэ нөхөр янз юм баг. Өндөө би яг энэ хот дотор л өссөн. Морь малнаас их хол өссөн. Тэгээ саяхан сая нэг сарын өмнө ч нөө би морьтой бас ингэ нэг хэсэг нэг 10-20 км аялсан байгаа юм. Тэгээ тэнд чинь хүмүүс над хэрэг болж байгаа юм. Тэрэн дээр би одоо би мэдэн ямар ч юм би телевизээр зөндөө харсан наадах чинь. Би амьдрал дээр 2 удаа ч гэсэн мордож үтсэн хөөе. Би яаж юм ямар ч юм тэр морин дээр л мордож байгаа. Тэгсэн нэг жоохон ширүүн хүн дахихгүй. За үүндээ би бол тэг тэр морь зориг дахиулж махиулахгүй юм бэлээ. Морь бол намайг дээрлэгч байгаа байхгүй. Зүгээр ингээд зогсч. Тэгэл би чинь арайч хүч гэхгүй байгаа юм аа. Чүүл гэл гэж байгаа бол чүүл гэл ингэж байгаа. Тэгээд дэгж байгаа нэг хоёр хөлөөр ингээд хавирал гэл тэгэх юм аа нэг хүн. Баталтайгаа хавир натгаал гал. Хавираа л байна. Тоосон ч юм аа. Төнгөд би нэг Старган бат нөгөө төлч жоохон хурдан явах хэрэгтэй учраас намайг хүлээгээл намайг хэр хавирд сурахыг хүлээгээд суух зогсохгүй шүү дээ бүгд тэрэ. За энэ хүнийг нэг хавираад ирэхээр нөгөө төн овоо хөдөлгөөр юм. Тэгээс үүдээ нэг нь заас баталлах цулбар өгч. Тэгээ би цулбар өгөөл нөгөөс нь цулбар нь давчих. Би хэнэс. Миний даалгавар юу байсан гэж унахгүй байх. Тэрнээс биш яг үндэ тэрэн дээр нэгээс та мор давхаал салхисөрөөл би таар зөндөө юм ярьдаг байсан шүү дээ. Миний нүд ягаад юм жижигхэн байгаад ухаа? Морин дэрлэн дээр тавхиал нүд мэн жижиг болоод тэр мөр юу тийм юм та мантай. Санж байгаа шүү дээ. Жижигхэн нүдтэй хүмүүсийн гарал үүслийг мэдж байгаа шүү дээ. Энд дэр би нэг эрдэм шинжилгээ хийсэн шүү дээ. Бидний зарим чинь жижигхэн нүдтэй, зарим нь болохоор том алаг нүдтэй. Жижигхэн нүдтэй хүмүүсийн өвөгдөөс нь болохоор тулаач дайчд байсан байхгүй юу? Дандаа нөгөө байлдан дагуулт хийж морин дэлдэд салхи сүрж давсаар хагаад тэгээд бидний хүүхдүүд нь жижигэн нүдтэй гарсан байгаа шүү дээ. Ойлгож байгаас тэд чинь баян гэж хэлсэн. Нөгөө арын албаны хүмүүс байгаа шүү дээ. Санаж байна уу? Биднийг ирж ийн үгүйгээр ингэж харсаар хагаад том том алгын нүдтэй болсон шүү дээ. Ийм байгаа шүү дээ. Тэгээд та нар гарал үүсээ сайн мэдэрээ. Ойлгож байна уу? За энэ Азийн бусад хүмүүсийн жижиг нүдийг би мэдэхгүй ээ. А монголчуудаа бол мэдээд байгаа. Надад өндөө хүмүүс хэрэг болж байгаа тэгэхэд хин нэг нь миний одоо тэр морины цулбараас нь хөтөлж дагуулж хурд нь явж байж би тэр очихстай газараа очичихсан. Биднэрт үргэлж хинэг хэрэг болдог. Та нэг юм мэднэ, бас өөр нэг юм та мэдхгүй. Харин тэр морьтой хамт аялж ирсэн хүмүүс надтай Библийн тухай ярил, харин би тэдэнд зааж өгч болно. Библийн талаар. Харин морины тухай бол тэдэн надад заана. Би өөрийгөө мэднэ, би зүгээр дуугаа сонсно. Гэтэ кинон дээр тэгдэгчтэй гэж би ярихгүй тийм үү? Яг тэгэхээр кино бол кино. Яг бодит амьдрал бол өөр. Бид нар үргэлж биеиндэ хэрэгтэй. Эзэн биднийг баяртай байгаарэ гэж хэлэхдээ бидний нэгэн тойронд байгаа бүх зүйлс нь бидний төлөө сайнар ажиллана гэж хэлээг. Сайнар ажиллаж байгаа учраас гэж хэлээг. Уучлаарай. Харин юу гэж хэлсэн гэж Бурхан ойрхон байна гэж хэлсэн байна. Тэгээд хэлсэн мэн. Эцэн ойрхон байна. Юунд ч санаа бүз зовоор. Харин альваа зүйл залбирлаар болон гуйлтараа талархалтайгаар хүсэлтэй Бурханд мэдүүлээрэй гэсэн. Яагаад бид нар баяр хөөртэй болдгоо гэхээр бидний амьдрал болж байгаа бүх асуудлыг бид нар талархалтайгаар Бурханд авчирдаг учраас гэсэн. Бурханд өргөдөг учраас Бурхан минь ээ. Миний амьдралд ийм хэрэгцээтэй байна. Миний амьдрал ингэж зовж байна. Би энэ хүнтэй ингэж харилцаа муутгачлаа. Эзэн миний бие өвдөж байна. Миний сэтгэл шаналж байна. Бурхан минь надад мөнгө хэрэгтэй байна. Эзэн минь миний би өрөнд орсон байна. Бурхан минь уучлаарай. Би ухаалаг биш байсан. Харин би ухаан суумаар байна. Бид нар Бурханд өөрсдийн амьдралд байгаа альваа зүйлээ гэсэн. Альваа зүйл гэдэгт юу орох вэ? Альваа зүйл орно тийм үү?
Таны амьдралд байгаа альваа зүйлсээ нэрлэлтэй. Альваа зүйлс тэгэл болоод юм уу? Бүх зүйл нь тухай. Таны амьдралын санхүү, таны амьдралын одоо ажил төрөл, гэр бүл, харилцаа, сэтгэл санаа, махан бие, бүх зүйл. Альваа зүйлээ бид Бурханд талархалтайгаар очих гэсэн. Ингиж битээ очих гэсэн. Оо ядаргаатай юм Бурхан. Ингээ зовоод байх юм уу хаашаа юм. Ингиж битээ ирээрэй гэсэн. Бид нар талархалтайгаар эзний өмнө ирнэ гэдэг нь Бурхан та намайг сонсдог. Та намайг аварсан. Та миний залбиралд хариулдаг. Бурхан минь миний амьдрал. Бид нар ингэж итгэлтэйгээр эзний өмнө очих ёстой. Баяр хөөртэй байдлаар итгэлээс гарах болно. Итгэлээс гарах. Лам зэргийн Батуул гэж хүн ингэж нэг хэлсэн байдаг. Та нар санаж байгаа. Итгэл найдвараа алдаагүй хүн хизээч хохирогчийн дүр тоглодгоо юм аа. Зарим хүмүүс өөрийгөө дандаа хохирогч болгодог. Оо тэр болсонгүй. Оо энэ бүтсэнгүй. Намайг тэр хуурчлаа. Намайг тэр хулигдчихлаа. Намайг хинч харахгүй байна. Намайг хинч тоохгүй байна. Нэрш. Үргэлж тэр үргэлж нэг хүмүүс лөө тийм гордлог тейсэн танд. Энэ яах вэ надлаа? Энэ надтай яаж харьцах вэ? Энэ намайг юуж бодчих вэ? Нэрш. Энэ итгэлгүй хүний хувьд итгэл найдвараа гээсэн хүн. Харин бидэнд итгэл найдвар байгаа. Халелуя. Бурхан хэлсэн. Бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр Христ Иесүсээр дамжуулж бид нар давуулан дийлэх болно гэсэн. Халелуя. Бид нар энэ дэлхий дээр энэ амьдрал дээр ямар ч бэрхшээл, ямар ч зовлон байсан, ямар ч хүнд асуудал байсан тэр бүхнийг та би Иесус Христ дотор Бурханд итгэсэн итгэлээр дамжуулан давуулан дийлэх болно гэсэн. Халелуя. Амен. Өнөөдөр юм байгаа бэрхшээл хараад бүх сэтгэлээр өө тэм ч юм байхгүй. Өө ийм ч юм байхгүй. Өө энэ нь ч бүтлгүй. Харин энэ бүх бэрхшээл бүхнийг давж чадах итгэл таны дотор байх ёстой юм аа. Эзэн Есүс Христ өөрийнхөө дагалдагч нарт хандаж нэг хэлсэн үг байдаг. Тэр юу гэж хэлсэн бэ гэхээр та нарын эрхшээлд муу ирэн сүнснээс орсон битий баярл. Харин та нарын нэр мөнхийн ус номд бичигдсэн баярлаа гэсэн үг. Нэгсэн юу гэж хэлэв нэхэр та нарын амьдрал амжилттай байгааг төлөө нэх баярлаад байх хэрэг байхгүй гэсэн. Яг гэдэг нь энэ амжилт ирдэг бас явдаг. Яг гэдэг нь энэ бүхэн болж байгаа үйл явдал төр зүрийх. Харин нэг юм бол мөнхийн. Тэр юу гэхээр та нарын нэр Бурхны номд бичигдсэн. Энэ бол мөнхийнх юм а гэсэн. Энэ дэлхий дээр бид нар төр зүрх. Бид төр үйс. Бид нар энэ дэлхий дээр хин манч энэ дэлхий дээр үрд мөх амьдрах гээд. Бид нар бүгд тэ хоосон ирсэн, нүцгэн ирсэн. Энэ дэлхийгээс нүцгэн буцсан. Харин энэ хооронд бидний амьдрал утга учиртай байгаасаа Бурхны нэгүслэр л тийм байх болно. Тэр биднийг яллах гээд тэр дээр алс хол сууж байдаг нэгэн биш Бурхан. Биднийг алдахыг хүлээж идэх Бурхан биш. Харин эзэн бидэнтэй ойрхон байдаг Бурхан гэж Библи хэлсэн. Тэр бидэнтэй ойрхон байхын тулд тэр яасан гэж өөрийнхөө Есүсийг илгээсэн юм. Эзэн Есүс Христ хүн төрлөختний төлөө энэ дэлхий дээр ирсэн 2000 жилийн тэртээ. Бидний бүх нүглийг өөртөө үрч, бидний бүх нүглийг, бүх буруутгалыг тэр өөртөө үрсэн. Тэр бидэнд байгаа бүх хараалыг өөртөө авсан гэж Библи хэлсэн. Ингэснээр Есүс Христ бидний нүгэл, бидний нүглийг уучлж, бидний хараалаас чөлөөсөн юм а. Хэрвээ хин нэг хүн таныг хараагцсан гэж хэлж байвал тэр андуурч. Та хараагдаагүй юм а. Яг л Есүс Христээр дамжуулж таны бүх хараал нурж уусан. Есүс Христээр дамжуулж таны бүх нүгэл уучлагдсан. Тийм учраас ан дөхтөө өөрсдийгөө хинбэ гэдгээ мэд. Бид уучлагдсан. Яг л эзэн Есүс надтай хамт тэр ойрхон байгаа маа гэсэн. Бид нар заримдаа Бурханыг болохоор тэр хол Тэнгэрийн усаа суугаад бид нарыг ингээл нэг отож байгаа юм шиг нэг алдаа гарангууд барьж явал шийтгэхэд бэлэн байгаа юм шиг бодох гэдэг үгүй. Тийм биш. Бурхан биднийг отоо сууж байгаа юм биш. Харин Бурхан биднийг хаашаа явахыг, хэрхэн явахыг зааж өгөх ин тулд өөрөө бидний төлөө ирсэн юм аа. Тэгээд тэр бидэнд өөрийн ариун сүнсийг өгсөн. Өнөөдөр Христний итгэсэн хүн бүхэн ариун сүнсийг хүлээн авсан. Энэ ариун сүнс биднийг өөрчилж, биднийг шинчилж өгдөг. Мөн цааш нь үргэлжлүүлэн ингэж хэлсэн байгаа. Бүх оюун ухааныг давах Бурханы амар тайван таа нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална гэсэн.
оюун ухаан бодол санааг давдаг бурхны амар тамир. Таны толгойд юу ч эргэлдэж болно л доо. Ямар ч бодол санаа зовх, бодол санаа зовх зүйлс байж болно. Гэхдээ эзэнд мөнхийн эзэнд мэдүүлсэн бол амар тайван байх ёстой. Бид нар үүнийг оюун бодлыг удирдах сурах ёстой. Та нар санаж байгаа Билли Грэм, агуу номлогч Билли Грэм хэлсэн үг гэдэг юм уу? Тэр Билли Грэм номлогч юу гэж хэлсэн бэ гэхээр тэр хүн сая 100 настадаа энэ жил эзэнлөө явсан шүү дээ. Тэр хүн ингэж хэлсэн байдаг. Шууд таны дээгүүр нисхийг та хорч чадахгүй. Харин шуу таны толгой дээр үүрээсхийг та хорч чадна гэсэн. Энэ бодлын тухай хэлсэн байна. Бодол санаа таны оюун бодолд ирэхийг та хорч чадахгүй. Янз бүрийн бодол ирдэг. Авчи, хайчи, нухтчи, зогчи, мөрөгчи, боочи. Өөр юу? Итчи, уучи. Янз бүрийн бодол. Харин ирсэн бодол бүхнийг та өөрийн оюун бодолд байлгах уугүй гэдэг нь таны сонголт. Та тэр бодол санааг байлгаад эргүүлгээл бодол дээрээ энэ үүрээ засгална. Энэ яг шууш үүрээ засгална гэсэн. Бодол санаа, бидний бодол санаа, бидний зүрх сэтгэлийг Бурхан амар тайвнараа хамгаалах болно гэсэн. Харин эзний амар тайван хаанаас ирдэг гэж Бурхны үүнээс ирдэг юм аа. Есүс Христийн дагалдагч нар нь Есүсийг загламд цуглуулд үхэхэд оршуулгын дараа бүгд айдсан байсан, айдастай байсан. Та нар санаж байна уу? Бүгд айдастай байсан баг. Библиэд гэж бичсэн баг. Тэгээ бүгдээрээ нэгнийдээ ороод яасан хаалгаа түгжээд тэг хоорондоо ярьж ирсэн. Та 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 та. Айдсан. Одоо яах вэ? Харин юу болох вэ? Ес амилсан л гэж байна. Харин яг амилсан юм уу? Мэдэхгүй ээ. Энэ эмэгтэйчүүд амилсан амилсан л гэж амилсан юм уу? Тэгсэн Томас санаж байна уу? Томас. Аа Есүс үнэхээр амилсан бол би түүнийг одоо би шууд бол харанхуугаар итгэхгүй л дээ. Би аим маш тийм практикал тийм бодит хүн байна. Би бол шууд ингэж үг мэддэхгүй. Би Есүс яг хавирганд нь тэр жадар хатгуулсан хавирга хатаасанд хатгуулсан тэр соримд нь хүрчээж би Есүст итгэнэ. Тэрс бол би итгэхгүй. Би маш бодит хүн байхгүй юу? Би Петр шиг юм өнгөн биш байхгүй юу? Яг итэр ийм байдлаар ярьж явахд гинт тэдэд үн хин гарч ирсэн гэж Иесус ирсэн баг. Тэгээ Иесус хуржаад ингэж хэлсэн баг. Шалом гэсэн баг. Амар амгалан та нарын дунд байх болтугай гэсэн баг. Эцний үг бидэнд амар амгалан авчирдаг юм аа. Өнөөдөр та өөрийнхөө амьдрал санаа зовоосон асуудлууд байгаа бол Бурханд үг. Бурханд үг. Өөрийнхөө ирээдүйг Бурханд татах. Тэгэд эзэнс гоо эзэн танад хариулаач. Өөрийнхөө үгийг л. Тэг Бурханы үгийг унш. Бурханы амьд үг. Энэ ариун бичээс. Таны зүрх сэтгэл амар тайван өгөх болно. Таны зүрхэнд байгаа айцыг хөөх болно. Таны зүрхэнд байгаа тэр үзэн ядалт, үл үйлчлэлийг Бурханы үг цэвэрлэх болно. Тэг таныг эрх чөлөөтэй болгох болно. Бид нэр зүрх сэтгэл оюун бодолтой эрх чөлөөтэй байхгүй бол бид нар амьдрал дээрс эрх чөлөөтэй байдаг. Бурханы үг л бидний зүрх сэтгэл амар тайван өгөх болно. Бүгд нэг хамт босцгоё. Бурханы үг нь түүний амлалтанд итгэх үед бидний амьдралд амар тайван ирдэг. Бидний амьдралд амар тайван ирэх үед бидэнд эрх чөлөө ирдэг. Уучлалын талаар Альфа сургалтанд ингэж хэлсэн байдаг шүү дээ. Та нар санаж байна уу? Үл уучлах гэдэг нь өөрөө хор уучаад өөрөө л нэгнийг үхэхийг хүлээхтэй адил юм аа гэж. Үл уучлал. Хүмүүсийг уучлахгүй байх гэдэг бол яг бидний зүрхэнд байгаа хортой адилхан. Энэ хорыг бид нар зүрх сэтгэлээс хизээ гадагшуулна гэж Бурхны үгээр амар тайвныг авах. Эзний үгийг бид нэр сонсоод амар тайван ирэх үед. Эзний үгийг хүлээж аваад бид нар бусдыг уучлахаар шийдэх үед. Өнөөдөр бүгд нар жинхэнэ амар тайван, жинхэнэ эрх чөлөөг зүрх сэтгэлдээ хүлээн авцгаая. Та яг одоо Бурхны өмнө залбир. Бурхан минь ээ,
Миний зүрх сэтгэлд эрх чөлөө өгөөч. Миний оюун бодолд эрх чөлөө өгөөч. Яг тэгэхээр бид нар нэг тогтцсон юм хайрцан дотор сэтгэж, хайрцан дотор л бидний бодол санаа эргэлдэж идэг. Тэр хайрцанаас үүсэж гардаг. Тэгэл оо энэ намайг ингэж хүлэгцсэн бол би энийг ингэж хүлэгтэн. Энэ намайг ингэж гомдоосон бол би энийг ингэж дормжлно. Энэ намайг ингэж дэрэлсэн бол би энийг ингэн. Бид нар нэг юм хайрцан дотор л явдаг. Харин эзэн бид нэг энэ хайрцанаас гараач гэж хэлж. Хүмүүс танд яаж хандсан дэмж бол биш. Харин хүмүүс та яаж хандсан чухал байх болно. Бид нар бусд хүмүүсийг надтай энэ яаж хандах уу гэшийг гордлог тээж, эсвэл гордож, эсвэл хартаж, эсвэл сэрдэж биш. Харин би хин бэ? Би яаж харьцах ёстой гэдэг мэдэж амьдарцгаая. Есүс бидний түүний дагалдагч байхаасаа ч үссэн. Дагалдагчийн нэгэн зарчим байдаг. Энэ бол хүмүүс түнд юу гэж хандаасаа гэж хүсэж ин тэр хандлагаараа бусдад хандах явдал юм. Есүс хийсэн дагалдагч та. Хүмүүс танаар сайныг хандаасаа гэж хүсчихвэл хүмүүс танаар сайнаар хандаач. Халлелуя. Эсвэл таны амьдралд, таны зүрх сэтгэлд өөрийг амар тайвныг өгөх болтугай. Бүгд хамт эзний өмнө залбирцгаая. Өөрсдөө гараа өргөө залбирцгаая. Бурхан минь ээ, миний зүрх сэтгэлд, миний оюун бодолд та амар тайвныг өгөөч. Миний зүрх сэтгэл, оюун бодолд байгаа санаа зовлт, үл уучлал, ата хорсол, янз бүрийн таагүй бүхнээс намайг чөлөөлж өгөөч. Надад эрх чөлөө өгөөч. Би оюун бодолдөө эрх чөлөөтэй баймаар. Би зүрх сэтгэлдээ эрх чөлөөтэй баймаар гэж бүгд хамт залбирцгаая. Бид баригдсан, хайрцагт орсон байдлаар амьдрмаагүй. Бурхан таны үгээр амьдрмаар гэж бүгд хамт залбирцгаая. Халлелуя. Оо халлелуя. Оо рабаба шитала рамасанди я ихицмен. Бид таны гайхамшигт нэрээр залбирч байна. Эзэмэн энэ дага хүн нэг бүр бид зүрх сэтгэлээ таны өмнө залбирч байна. Эзэмэн таны хайр бидэнд эрх чөлөө өгдөг. Таны үг бидэнд амар тайвныг өгдөг гэсэн. Жийхэн таны амар тайвныг бүлээн авч таны үгийн тэр үгийг дагаж үгэн дуулууртай хандаж эзэмэн бид нар үнэхээр эзэм таны амар тайван дотор явахыг хүсэж байна. Та бурхан минь та бидэнд өдөр тарч. Бурхан минь та бидэнд дагуулач. Бурхан минь та бидэнд эрч хүч чадлыг өгөөч. Халлелуя их эзэмэн ээ. Та бол хаадын хаан. Та бол эцдийн эзэн. Их эзэмэн та миний оюун бодлыг захираач. Таны үг бидний зүрх сэтгэлийг эдгээгээч. Халлелуя эзэмэн. Яг одоо итгэхгүй байгаа эргэлзэж байгаа бүх эргэлзээ бүхнийг эзэн Есүсийн нэрээр би зайлгдуу шааж эргэлзээ бүхэн нурж унж жихэн итгэл ирэх болтугай. Жихэн итгэл ирэх болтугай. Жихэн итгэл ирэх болтугай. Жихэн итгэл найдвар ирэх болтугай. Итгэл найдвар ирэх болтугай. Эзэн Есүсийн нэрээр оо бидний эзэн минь ээ. Таны нэрээр гож. Жихэн итгэл найдвар ирэх болтугай. Халлелуя Есүс. Эзэн минь тань баярлалаа. Халлелуя. Есүсийн нэрээр. Амен. Амен. Үнэхээр итгэл найдвар таны амьдрал дүүрэн байх болтугай. Та үргэлж хинт итгэснээ мэдэж яваарай. Хиний үгийг даах ёстойгоо мэдэж яваарай. Бурхны үг таныг жинхэнэ итгэлийн хүн болгоныг өөрчлөх болно.